таныг урьж байна. За мөн Мисс Монголиа холбооны захирал Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан хадагтай Баян цэцэг таныг урьж байна. Event Masters Entertainment-ийн захирал Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан продюсер Дорж Дэрэм таныг урьж байна. Мөн ерөнхий спонсор Ласанте эмнэлгийн захирал хадагтай Болормаа нарыг тайзнаа тус тус хүндэтгэн урьж байна. Ийхүү 21 жилдээ тасралтгүй зохион байгуулагдаж байгаа Мисс Монголиа 2025 тэмцээний тэргуун миссийн шагнал гардуулахад бэлэн боллоо. Энэхүү шагналыг Мисс Монголиа 2024 оны тэргуун мисс хадагтай Сувдэрдэн, Мисс Монголиа холбооны захирал, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан хадагтай Баян цэцэг, Event Masters Entertainment-ийн захирал, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан продюсер Дорж Дэрэм, Дазан тэмдэглэгийн захирал хадагтай Болормаа нар гардуулж байна. За, энэхүү шагналыг дагалдан Мисс Монголиа 2025 болрооч гэж зогсож байгаа 6 хав. Тэргүүн Мисс Венерээс гадна үндэсний ялагч мөн 63 тулаагаа зохион байгуулж байгаа дэлхийн топ 3 тэмцээний нэг болох Мисс International тэмцээнд дэлхийн 80 гаруй орн оролцдог энэхүү гайхалтай тэмцээнд Монгол улсад өдөр оролцох эрхийн эзэн Цэгмэдийн баяр чимэг болж байна. Дуудлахад таатай байна. Мөн тансаг бүхэн онгоцоор аялах эрхийн бичиг. Ласант эмнэлгийн 2 сая төгрөгийн эрхийн бичгээр шагнагдаж байна. Дахин баяр хүргэе. Дурсгалын зураг авахыг хүсэж байна. Би бас энэ мөчөд хоёр хөтлөгчөөр ч гэсэн бас тайснаа өрье, тийм ээ. За, өнөөдөр энэхүү 21 жилдээ тасралтгүй зохион байгуулагдж байгаа Мисс Монголиа 2025 хэмээх энэхүү гайхалтай төсөл тэмцээн маань амжилттай өндөрлөж байна. Та бүхэн гайхамшигыг бүтээхийг хамтдаа харлаа. Яг энэ торгон мөчөд тэргүүн Мисс Баяр Чимэг гурван категорийн тэргүүн болох Булсүрэн, Лхагвасүрэн гурыг урагшаа гараад хамтдаа